Цасарчээ. Нэг цасны буулгагч байт юм билээ. Ширийн нэг авах гээд мартчихад байгаа юм. Цас бол ингэж бүр ийм туцаардаг. Энэ тийм буулгагч байхгүй бол тэгэл гараараа ингэж буулгаад гарах хэцүү. Ийм амар цас орсон шүү дээ. Мутанаг хаяа. За энэ засыг ухаалгаар унгах хараа байна. Хурж байгаа төрөгшин. Тогтсон тоормслол яат юм болов. Хамт үзье те. Болчихлаа шүү. Хатаг. Шаас өмнө огжирчод цасан сууцсан шүү дээ. Ийм их цас. За тат могчлох чал. Чич яах вэ? Юм өргөж. Одоо нөхгүй ч байгаа байна. Гарч байгаа. Орсон донсон байна. Мне кажется порою, что солдаты с кровавых не пришедшие полей не в землю нашу полегли когда-то, а превратились в белых журавлей. Они до сей поры с времен тех дальних летят и подают нам голоса. Не потому так часто и печально мы замолкаем, глядя в небеса. За нэг арсарах юм цуглуулнаа. Хэвшээ. Чиг сажиг нэг хүнсний юм цуглуулах гээ дэлгүүр гардаг шүү дээ. Тийм зорилгоор л. Жван. Тэс талхууд нь ийм юм талх нар байдаг. Энэ талхууд нь бол их тийм хөөсөн нэвсгэр, өсгөр. Монголчууд бид нар идэхэд бол хэцүү хөнөл талх нар байт юм бэлээ. Явж байгаад нэг хараашин гэдэг дэлгүүрээс нэг айтайхан талх олж авч ирсэн. Энд бол байхгүй. Энэ Веса гэдэг арай өөр дэлгүүр авч ирсэн. Гэтэ одоо яах вэ тэгэл нэг
талах аав да. Тэмээ. Надад чихэргүй талах нь аль юм бол доо. Чихэргүй талах л болоод авчмаар байна. Бүгд нэг тийм хөвсгөр талахнаар байна. Энтэс авна. Хоёр талах авч. Боб бэтийн ийм патроныг 6 ширхэгтэй. Тэгээ бас хөвсгөрл юм байт энэ дөө. Бид нар өөрсдөө бас манай монголчууд шиг тийм нэгт хурлын бүтээгдэхүүн хэрэгэлдэг юм шиг байна. Ийм хөөсөн маягийн ямар ч хэрэглээд идэх юм шиг. За манайх шинэ үнэтэй болсон. Тэн чихүүд нь бол янз бүрийн сонголттой. Гэтэ энэ Мерис гэж их мэддэг таалагдсан. Энэ болохоор маш зөөлхөн тийм хүүхдийн арьсыг одоо нохох арьсанд тийм харшил өгөх ямар ч тийм юм байхгүй айгу гоё чих байлээ. За бусдын бол энэ их сайн хэрглэж үзээг болохоор мэдэхгүй байна. За миний хувьд бол энэ Мерис гэдэг чихийг хэрглээд хамаагүй гоё санагдсан байгаа. Бичин бичээч. Сайн нэг юм цааны бичээч. Юм байна бичээч. Копай. 10 шигтэй өндөө. 267 юм. Эдний энэ зайц хямнууд нь одоо амтанч гэдэг юм уу махнаасаа ч болд юм уу ямар ч байсан Монголыг бол хүүцэхгүй. Монгол мах шиг Монгол тэр хям шиг гоё амттай хям энэ төр бол энд байхгүй. Яг хөө тэгээд осолдохгүй нэг жижиг одоо мах маягийн юм амтгтэн л та. Гэтэ хэцүүлтэй ер нь бол гоё биш. Товчхон үгээр хэлэхэд бол гоё биш. Нэг иймэрхүү нэгэн тэгээд одоо юугаар хийсэн тэ мэдхгүй нэг иймэрхүү юм айгүйх байдаг. Нэг иймэрхүү тэгээд нэг 5 ширхгээрээ ингээд савлцсан байж тээ. За ингээд ийм хөвчлэн л одоо ингээд гахаа махтай л байдаг баг. Тэгэл нэг иймэрхүү байдлаар ингээд зүсээд ингээд тэгээ энэ японочууд ч өөрсдөө мах нэг хитэд байдаг улсууд гэж байна. Тэгэхээр нөө хаяад нэг иймэрхүү жижиг сажгаа те нэг ийм маш жижиг нэрлээ авч идэх юм шиг. Мань мичиг нэг махчин улсууд бол айгүй хэцүү байгаа юм л да. Им жижигхэн ийм хоёрын оронд савлгаатай юмнууд авч хэрэглэнэ гэдэг бол нэлийн асуудалтай. Тэгсэн ч одоо яах вэ те? Зохицоол аль болох зохицоол амьдрна. За эндээс нэг сонгож байгаа нэг хайтайхан хямрах юм аваад явчихмаар байна. Тэгтээ юм байна уу? Нэг ийм юм байх. Энээс нийтж үздэг ч юм уу? Бэкон гэсэн байна. За энийг авчие та. Тэгээ туршиж үзээд гоё байх юм бол ахиж аавна. Тэ? Онцгүй байх юм бол авахгүй. Бидний энэ наран цэцгийн тоснууд аягүй хямдах юм билий. За тэгээ энэ тос манайд одоо 2 ч байгаа хаа. Одоо аваад явах зүгээр. Сонирхуулгад одоо энэ наран цэцгийн тос гэтэл 278 гэдэг чинь 6-7 мянган төгрөгийн үнэтэй байхгүй юм. Монголд ч нь бол наран цэцгийн тос нэг 11-2 мянган төгрөг гэдэг баг. Би буруу санаагүй бол тий. За тэгэл ингээл төрөл сонголтуудаас шалтгаалаад маш олон янз байт юм дөө. Тэгэл оливын тос, юуны тос, гүнжтийн тос бас бол аюу хямдхан. Маш хямдхан. Сан байцаа.
Тэгээд энэ шүлэнд хийдэг ийм гоё амтлагч нар айгүй ихтэй. Төрөл зүйлээрээш айгүй олон сонголттой. Сонгон монгон тэгээд одоо энэ дотор нь юу байдгийг шүлийг айгүй гоё болгодог. Ийм шүлний нэмэлт одоо ийм бүтээгдэхүүнүүд айгүй ихтэй мөө. Үнэтэй биш ээ гайгүй бид нар чинь нэг 4-5 мянга л гэдэг юм байл шүү дээ. Хоолтой хоолж идэх юм төрөл бүрийн хачир гэх юм уу те юу гэх юм. Иймэрхүү юмуд айгүй олоо. Mountain Dew. За тэгээд барин яг жим самтагддаг юм байлээ. Нэг юм барин авчт юм уу? Томик. Монголын CUG-ээс зарагдаад байдаг нөгөө гурвалжин кебаб. Зэн гамттай юм шиг. За нэгийг аваад үзье. За ингээл нэг юм аваад гараад ирэхэд харах болчих шүү дээ. Хүнгүй шахан гудамжинд цасорохын сэтгэлд хантай Хүйдэн жавар төрдөргүй чамайг бодон алхан Хүрэх газар минь гудамжны төгсгөл дахушин газар Тэн би ганцаараа суугаад хэлтийг эргэх цүүлэн Хатуарих чихэрэндээс зөөл нөр хоолой давш Хажуу сандал гэрэлээс ор эзэнгүй байх үед Хосын үнсэд цонхны шилэн дээр зураг зураад Хатын гутамж машины сигналар хөгжим тоглоом Нүвлэн шүнүүд хазар хайрагдахын цаана Өнгөн сар чиний гар хоёртод дулацдаг санахад Үл мэдэх хоолой бодлын манан зүсэж орж ирдээд Манай хаах цаг болоо гэж гайхсан янзтай хэлэн Хүнгүй шахан гудамжинд цас орохын сэтгэл хантай Хүйдэн жавар төрд